Өчигдөр Говьсонбөр аймагт Говьсонбөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхөн сонгуул болж өнгөрлөө. Та бүхэн мэдж байгаа 2012 оны орон нутгийн сонгуулийн дараа бас дөрвөн тойрогдөр маргаан гарч, за шүүхийн шийдвэр, улсын дээд шүүхийн шийдвэр гараад хэрэгжилгүйгээр ингээд бүтэн 2 жил гарсан болж Монгол Ардын намын зүгээс, Говьсонбөр аймагт Монгол Ардын намын хорооны зүгээс, иргэд сонгогчдын зүгээс удаа дараагийн хүсэл шаардлагыг бол засгийн газарт сонгуулийн ерөнхий хороонд тавьсны эцэст бол ингэж энэ нөхөн сонгуул болсон, зарлагдсан. Дөрвөн тойрог дээр нэр дэвшилт явагдсан. За өнөөдрийн хүчин төгөлдөр байгаа иргэдийн төлөөлөгчдийн тоо бол Ардын нам 6, Арчилсан нам 6, Монгол Ардын хувьсгалт нам 1 гэсэн ийм одоо юутай байж байгаа. Хайцаатай. За ингээд дөрвөн тойргийн сонгуулийн дүн өчигдөр гарлаа. За өчигдөр гарсан тойргийн хэсгийн одоо сонгуулийн тойргийн хэсгийн хорооноос гарсан энэ аль 9-ны дүн гарсан. За 1-р хэсэгтэр Монгол Ардын намаас нэр дэвшсэн Батцэцэг 59.7%-аар ялд байгуулсан. 2-р хэсэгтэр Монгол Ардын намаас нэр дэвшсэн Ганс Үх 56% санал авч ялд байгуулсан. 3-р хэсэгтэр Монгол Ардын намаас нэр дэвшсэн Батцам 64%-аар. За 6-р хэсэг буюу Малах гэж одоо энэ хөдөөгийн баг дээр Монгол Ардын намаас нэр дэвшсэн Аюуш Чүв 64% саналаар, өөрөөр хэлэх юм бол дөрвөн тойрог дээр Монгол Ардын нам ялалт байгуулж, үнэмлэхүй ялалт байгуулж, Говьсонбөр аймагт бол Монгол Ардын намын одоо иргэдийн уралд харьцаа энэ дөрвийг оруулад Монгол Ардын нам 10, Арчилсан нам 6, Монгол Ардын хувьсгалт нам 1 гэсэн ийм харьцаатай болох нөхцөл байдал бүрдэж байна. Өөрөөр хэлэх юм бол сонгуулийн одоо орон нутгийн сонгуулийн хуулийн дагуу бол Монгол Ардын нам Говьсонбөр аймагт засаглалыг одоо хэрэгжүүлэх эрхийг авах ийм үндсэн боломж бүрдсэн гэдгийг бол та бүхэнд хэлье. За ер нь бол 2012 оны сонгуулиас хойших энэ одоо шүүхийн болон сонгуулийн орон нутгийн өөрөө удирдах ёсны болон орон нутгийн сонгогчдын одоо саналыг шүүхийн шийдвэр одоо олон зүйлээр ингэж бодлуулах ийм асуудал бол ингээд 3 жилийн дараа Говьсонбөр аймаг дээр орон нутг цэгцлэгдэж байгаа нэг жишээ. За энэ дээр нэг одоо бас зүйл явагдсан. Тойрог хэсгийн хороодын санал тоолох асуудлыг бол Монгол Ардын намын зүгээс сонгуулийн ерөнхий хороонд аль хэвсний санал хүсэлт хүргүүлсэн. За энэ дээр бол сонгуулийг булхаал өөргүй, бодлаангүй, маргаангүй явуулах үүднээс санал тооллогыг гараар тоолсон. Энэ санал тооллогыг бол шууд камер, проектороор одоо ингэж ажиглагчд нээлттэй, улс төрийн намуудад нээлттэйгээр ингэж тоолох ийм хүсэлтийг тавьсан. За сонгуулийн ерөнхий хороо бол энэ саналыг хүлээж аваад энэ дөрвөн хэсгийн хороон дээр бол одоо санал тооллого бол ийм камераар, за проектороор одоо шууд дэлгэцэнд ингэж дамжуулж ингэж явагдсан. Тийм учраас бол энэ бол цааш цаашдын сонгуульд бол иймэрхүү байдлаар гар тооллого хийж проектороор одоо ажиглагчд болон улс төрийн намуудад, за бүр шаардлагатай гэж үзвэл тухайн сонгогчдын иргэдэд ч гэсэн гадаа ингэ шууд үзүүлэх боломж бол маш бага зардалтайгаар, ер нь бага зардалгүй гэж хэлэхэд болно, явуулах боломж бол байгаа юм байна. 1-дүгээрт, 2-дүгээрт бол сонгуулийн булхаал өөр тойрог хэсгийн хорон дээр гарах сонгуулийн маргаан байхгүйгээр ингэж шийдэгдэх бүрэн боломж байгаа гэдгийг бол энэ Говьсонбөр аймгийн нөхөн сонгуул харууллаа.